Нэгдүгээрт нь энэ 21 оны төсөв дээр онцолж байгаа нэг зүйл бол энэ төрийн болон төрийн өмчит компаниудын үр ашгийг дэвшүүлэх гэдэг зүйл гарч ирж байгаа. Би их олзурх гэж байгаа. За тэгээ бид нар ч одоо 117 ийм төрийн өмчит компани тулс 117. Тэгээ энэ чинь баг үндсэндээ 62% нь 70-ад компани нэг алдагдaltaй ажиллаж байгаа. Алдагдaltaй. А тэгээд эргээд энэ компаниудын чинь одоо ингээд үнц нэг юм бол 30 их найдын би балансын үнээр ярьж байгаа шүү. 30 их найдын юм их ямарч ашиглтгүй өрөөгөөж өгдөггүй. Эзэнтэй өрөөгөөж өгдөггүй нэг ийм өмчтэй улс орн болцсон байхгүй юу? 30 их найд. 32 их найд. Энэ бол манай дотоодын нийт бүтээгдэхүүнтэй бараг дүүх үз хэмжээний ийм их хэмжээний хөрөнгө бид нар ямарч ашиглтгүй өгөөж нь өргөж чадахгүй ингээд сууж байгаа. Одоо энэ төрийн өмчлөлт компаниудын чинь алдагдал нь өрн тавьсан өрнөгч нь 10.2 тэрбум доллартай тэнцэх хэмжээний ийм өр үсгэцэн ийм аж ахуйн нэгжүүд өнөөдөр үүссэн байна. Тэгээ бид нар одоо ингээд 21 онд энэ 32 их найдын хөрөнгөөсөө нэг 30 тэрбум дөрөгний орлого олох тухайд яриа сууж байгаа байхгүй юу? Харамсалтай зүйл шүү дээ энэ чинь. Нэг хөвдөнд хүртлөөрөхгүй нэг ийм өгөөж хүртдэг ийм өмчтэй болцсон байна. Тэр энэ 30 их найд 30 тэрбумын орлого гэдэг бол их чамлалтай, чамлалтай. Энэ дээр бол би маш их том боломж байна. Тэгэхээр ирэх жил бол ингээд энэ төрийн өмчлөлт компаниудынхаа энэ өр ашгийг дэвшүүлэх, энэ засаглалын сайжруулах, өгөөжийн дэвшүүлэх энэ чиглэл бол бидний хувьд өөрөвтэй арга хэмжээ авахгүй бол ингээд нэг юм урсгалаар нэрний явуулж болохгүй байх ёстой. Энэ дээр одоо ингээд энэ төсөв дээр энэ өшөө бид нарт ямар боломжууд байна вэ гэдгийг харж яах вэ гэдгийг нэгдүгээр тодруулъя гэж байна. За хоёрдугаарт нь энэ халамжийн асуудал байна. Монгол улсад одоо үндсэндээ 3.2 сая хүн амтаа. Тэгээ энэ давхцсан халамж авж байгаа иргэд чинь баг 2 сая хүрчээд байна шүү. 2 сая иргэд маа давхцсан халамж авдаг. Нийт одоо Монгол улсын хэмжээнд чинь 69 нэр төрлийн халамжийн хөтөлбөрүүд байдаг. 69 нэр төрлийн халамжийн хөтөлбөр. Тэгээ энэ хөтөл халамжийн хөтөлбөрүүдээс яг хин аль хөтөлбөрүүд нь одоо эзнээ болж байгаа, аль хөтөлбөрүүд нь эзнээ болохгүй байгаа гэдэг бидний нэг юм үр дүнгийн үнэлгээ хийж энэ халамжийнхаа бодлогыг нэг жаахан хэрэгж харахгүй бодвол бид нар ийм маягаар юу явж болохгүй л дээ. Одоо 243 мянган хүн хүнсний тоо авч яана гэж сууж байна шүү дээ. Одоо хүнсний тоо авч байгаа энэ иргэдийн чинь Улаанбаатар хотоос очиж тодорхойлдог болсон юм байлээ. 1000 малчин хүртэл хүнсний тоо авчаа сууж байна шүү дээ. Өнгөрсөн 7 хоногт улсын хурал дээр эрүүл мэндийн сайд нэг сумын бараг 60 гаруй хүн амынхын 60 гаруй хувь нь грүвт орсон юм сум байна гэж ингэж хэлж байгаа шүү дээ. Нийт сумын иргэдийн 60 гаруй иргэд нь грүвт орсон. Ийм маягаар одоо бид нар энэ халамжийн бодлогыг ер нь ингэж явуулж болохгүй болохгүй. Ер нь цаашдаа бол бид нар энэ халамж нийгмийн хамгааллынхаа бодлогыг салгахгүй бол одоогийн хүүхдийн мөнгө би бол зөв гэж бодож байгаа. Одоо хүүхдийн мөнгө бол одоо баялагын төгс байралтын нэг хэлбэр мөн. А гэхдээ ингээд төсвийн алдагдал дээр бид нар аваад явах юм уу? Нийгмийн хамгааллынхаа бодлогын зардал дээр бид нар аваад явах юм уу? Гэхмэчлэнгээр ингээд энэ бодлогын өөрчлөлтүүд бид нар хийх зайлшгүй шаардлагууд байна аа энэ халамж. За эцэст нь бол энэ ипотекийн зээлийн асуудал. Одоо энэ ипотекийн зээлийн санхүүжилтийн тогтолцоог бид нар өөрчлөхгүй бол 40 сая төгрөгөөр 15 жилийн хугацаатай байраад 120 сая төгрөг төлж байгаа шүү дээ. 40 сая төгрөгийн байрыг 15 жилийн хугацаатай 120 сая төгрөг төлж байгаа байхгүй юу? Үндсэн зээл нь барагддаггүй. Дандаа зээлийнхээ хөвд төлөөд явж байгаа. Ийм зээлийн тогтолцоотой бол. Тэгэхээр одоо энэ жил бид нар энэ мөнгөний бодлого дээр бол энэ ипотекийн зээлийн санхүүжилтийн тогтолцооны асуудлуудыг сайн ярих хэрэгтэй байна. А нөгөө талаасаа бол ганцхан мөнгөний бодлого гэх мөнгөний бодлогоор дэмжихээс гадна төсвийн бодлогоор энэ Монгол улсад ипотекийн зээлийн зөв тогтолцоог бий болгох чиглэлөөр зайлшгүй нэг юм анхаарах ийм нөхцөл байдал өнөөдөр үүссэн байна. Энэ дээр ер нь жаашдаа энэ төсөв дээр энэ ямар бодлого авч хэрэгжүүлэх гэж байна вэ? Цаврал Баатар сайд асуулт дөрлөнө. Чимдэ Хөрл Баатар сайд. За, энх хамгийн гүшүүний асуулт нь тэрэлээ. За, засгийн газар бас энэ 2021 оны төсвийн онцлогийг бол бас энэ төрийн болон төрөмч оролцоотой аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа үр ашгийг сайжруулах гэдэг зүйл дээр онцолж анхаарч байгаа. Зөвөр энэ боломжийг ашиглаа би нэг хэлчмээр. 2018 оны төсвийн онцлог бол энэ гурван ээлжтэй сургууль, цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэх энэ хөрөнгө оруулалт өрийн асуудлыг шийдвэрлэх гэж орж ирсэн. 2019 оны төсвийн онцлог бол Улаанбаатар хотын утааг бууруулах гэж явж ирсэн. За 20 оны төсөв онцлог бол мэдээж энэ ковидтой холбоотой хүндрэлийг даван туулах чиглэгдсэн ийм төсөв. За 21 оны төсвийн онцлогийг бол бид нэрэл мэндийн салбарын шинжилэл мөн таны одоо хэлж байгаа энэ төрөмжтэй аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааны
сайжруулах, үр ашгийг сайжруулах чиглэлийг одоо чиглэлийг бас хэрэг авч хэрэгжүүлэх ёстой жилэ гэж үзэж байгаа. Энэ дотроо бид нар юу гэж үзэж байгаа вэ гэхээр нэгдүгээрт нь энэ төрөмжт аж ахуйн нэгжүүдийн засаглалыг бол сайжруулах хэрэгтэй. Үйл ажиллагааг нь ил тод, хөрөнгө мөнгөний гүйлгээг нь ил тод болох ёстой. Шилэн дансны одоо тэр хуулийн хэрэгжилтийг бол энэ дээр бүр бүх аж ахуйн нэгжүүд дээр хэрэгжүүлэх ёстой. Зарим аж ахуйн нэгжүүд яаж эндээс зайсхийх үү гэдгээр хуулийн үүсгийг ашиглаад алихаар тавихгүй байх гэж хийж байгаа. За энэ чиглэлээр бол нэлээд сайн сайжруулж явна гэж үзэж байгаа. За дараагийнх нь бол үйл ажиллагааны зардлыг бууруулах, ашигт ажиллагааг нэмэгдүүлэх чиглэлээр нэлээд тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлэх ёстой. За гүйцэтгэх удирдлагыг бол ажлын үр дүнтэй уялдуулдаг. Энэ бол засаглал дотроо мөн ороод явах ёстой гэж бид нар үзэж байгаа. Ер нь бол төрөмжт аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг сайжруулах гол зүйл бол хамгийн гол нь энэ засаглалтаа ил тод байх үйл ажиллагаа л гэж бид нар бол үзэж байгаа. Тооцоо, мөнгө, энэ бүхдгийн бүртгэдэг тайлбарт хариуцлах тооцоог ажлыг нэлээ сайн хийх ёстой. Түүнээс гэж ойлгож байгаа. Таны хэлж байгаа тухайн баримт бол одоо тээр 60 ихний ахс жилийн байдлаар 62% алдагдaltaй ажиллаж байгаа. Бас сайжруулах болох бүрэн боломжууд байгаа гэдэгтээ бол санал нэг байна. За дараагийн асуудал бол ипотекийн асуудал байгаа. Энэ Мөнхбаатар сайд бол нэмээд хариулах бах. Зүгээр энэ дээр бол татврын багц хуулийг бол 2019 онд баталсан байж байгаа. Тэгэд иргэд бол татвараа хүн амын орлогынхаа албан татврыг төлнө. Төлсөн тэр мөнгөийг нь одоо тэр ипотекийн хүү одоо 8-6 тийм 6 гэж байж бодоход авсан зээлийнх нь зөрүүх мөнгөийг нь буцааж олгодог. Ийм тогтолцоор бол бид нар нэлээд орхоор оруулж ирж байгаа. Ипотекийн зах зээлийн тогтолцоо өөрөө зөв биш болвол энэ дээр хөрөнгө оруулалт татах ямар нэгэн боломжгүй байна. Дандаа улсын төсвөөр татвар төлөгчдийн мөнгөөр ипотекийг санхүүжүүлж явуна гэдэг нь өндөр өртөгтэй зөвхөн хүнд үр нөлөө өгөх учиртай учраас бид нар энэ дээр тогтолцоог санхүүжилтийн механизм нь хамгийн зөв болгож явуулах ийм л одоо зарчимлуу шилжих нь зөвөл гэж бодож байна. Ариун зай сайд. За 94 ариун зай сайд. Халамжаас хөдөлмөрт гэдэг. Энх амгалан гишүүний асуултанд хариулъя. За яг өнөөгийн нийгмийн халамжийн тогтолцоогоор дамжуулан ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй хүн хүүхэд болон бага орлоготой иргэд улс болон орон нутгийн төсвөөс жилд 1.6 их найд төгрөг. За 73 төрлийн тэтгэр тэтгэмж хөнгөлөлт үйлчлэгээ хэлбрээр давхарцсан тоогоор 2.6 сая хүнд үйлчлэгээ одоо тэтгэмж өгч байна. Энэ дотоодын нийт бүтээгдэхүүний 3.6% тэнцэж байгаа юм аа. Ер нь бид одоо яг таны сая хэлсэнчлэн хүн амын бодлого хүн амын өсөлтийг дэмжсэн бодлого юм уу үгүй л одоо халамжийн бодлого юм уу гэдэг дээр зайлшгүй одоо харж эргээд одоо хөтөлбөрүүдэд үнэлэх шаардлага байна. Хүүхдийн мөнгө жишээлбэл тийм ээ одоо яг халамжийн бодлого юм уу үгүй л хүн амаа өсгөх бодлого юм уу? Халамжийн бодлого муу юм бол бид зөвхөн халамжид одоо хамрагдах ёстой эмзэг бүлгийн гэдэг юм уу яг тодорхой одоо чиглэлсэн бодлогоо дэвшүүлэх ёстой. А эс бүгөөс одоо яг хүн амаа өсгөх бодлого юм бол хүүхэд болгонд а гэхдээ өгөхдөө эргээд нөхцөлтэйгээр хүүхэд хөгжлийн карт одоо хоригдлалтай хүүхэд бий болгоё гэсэн бодлогыг бид нар үйл ажиллагааны хөтөлбөртөө оруулад явж байна. Хүүхдийн мөнгөний зарцуулалт дээр бид яг хүүхдийн хөгжилд нь одоо зориулагдсан хэлбрээр нь одоо бас зарцуулах нь чухлаа гэдгийг олон нийт ч ярьж байна. Бид одоо бодлогын төвчөндөө ч гэсэн үнийг авч хэрэгжүүлнэ гэд ярьж байна. За хүнсний хангамж зайлшгүй шаардлагатай өрхийн гишүүн иргэнд олгож байгаа хүнсний эрхийн бичгийн талаар нэлээдгүй шүүмжлэлтэй ханддаг. За энэ бол одоо 20 оны 5 дугаар сарын 1-ний өдрөөс 10 сарын 1-ний өдөр хүртэлх хугацаанд ковидын одоо энэ хямралтай холбоотойгоор өрхийн орлогыг дэмжих тал дээр хоёр дахин нэмэгдүүлсэн буюу нэг хүүхдэд 16 мянган төгрөг, за насанд хүрсэн нэг гишүүнд өрхийн нэг гишүүнд 32 мянган төгрөгөөр одоо хүнсний талоныг олгож ирсэн. Энэ арга хэмжээнд 9 дугаар сарын байдлаар нийт 44.5 мянган өрхийн 243 мянган иргэн хамрагдсан байдалтай байна. Тэгэхээр хүнсний талоныг ч гэсэн өмнө нь одоо юу гэдэг нь Азийн хөгжлийн банкны зөвлөмжөөр хүртээмжээ одоо сайн нэмэгдүүлэх хэрэгтэй гэдэг үднээс сүүлийн жилүүдэд нэмэгдүүлж явсан байгаа. Эргээд саяны одоо энэ Азийн хөгжлийн банк засгийн газрын зүгээс авч хэрэгжүүлсэн
ковидын одоо энэ ковидын үед өрхийн орлогыг хамгаалах тал дээр хэрэгжүүлсэн арга хэмжээг нь үнэлгээг нь хийсэн байгаа. За энэ үнэлгээг авч хийхэд 20 оны хувьд ядуурл 28.4% та байсан бол 17% буурах үс ийм сайн одоо юм арга хэмжээ авсан байна гэдгийг бол хэлсэн байгаа. А цаашлаад одоо эргээд Азийн хөгжлийн банктай юу ярьсан байгаа вэ гэхэлэр буцалтгүй тусламжийн мөнгөөр өөрсдөө одоо яг энэ халамжийн системийг бид эргээд хянах үнэлэх шаардлага хэрэгцээ шаардлага үүссэн байгаа. Тэгээд олон хүний хамардаг учраас бид одоо шууд хөнгөн хурдан ямар нэгэн шийдвэр гаргахгүй олон хилцүүлгүүдийг хийжээж яг судалгаан дээр үндэслэсэн бодлогуудыг дэвшүүлж халамжийн тусламж дэмжлэгийн нэг нэр төрлийн нэгтгэх нь за давхардлын арилгах нь шалгуурыг оновчтой болгоно шаардлагагүй тэтгэмж тусламжийг халамжаас хасах зэргээр халамжид хамрагдах иргэний хэрэгцээ шаардлага тохирсон үйлчилгээг үзүүлэх одоо цогц тогтолцоог бий болгоно гэсэн зорилтыг дэвшүүлээд ажиллаж байна. Баярлалаа. А мөнхөө төр сайд 95 ипотекийн зээл. За энэ хамгийн гүшүүний асуултанд хариулъя. Ипотек хүний амьдрах анхны хэрэгцээ орон сууцлалтаа. Эдгээр тоо баг гэж байгаа бол амьдрах эрх орон сууц хамгийн чухал. Тэр өдөр өнгөрсөн хугацаанд хэрэгсэн ипотекийн зээлийг бас бид нараа эдийн засгийн санхүүгийн хүнд үйж гисэн бас гаргалгаа тогтолцоог нь бас улам сая сайжруулах асуудлаар сангийн хамтаа хамтраад явж байгаа. Өнөөдрийн нөхцөл байдалд холбоотой цаашдаа хөрөнгө оруулалтуудыг зөв оруулж ирж байгаа тогтолцоог нь зөв болгох асуудлаар бид нар бас цаашдаа урт хугацаанд бол зайлшгүй анхаарч ирсэн. Өнөөдрийн одоо дунд хугацааны богино хугацаанд бид нар зээлийн хувь бууруулах за одоо орон сууцлах асуудлуудыг түрүүн бас чин зэрэг гүшүүн асуужсэн Улаанбаатар хотуудыг орон нутгуудад бас барьж одоо хэрэгжүүлэх энэ асуудал дээр бод үе шаттай анхаарч ажиллана гэж болох юм. За одоо их хүмүүс сайн байнгын ямар сайхан асуултсан аа. За энэ нийслэлийн төсөвтэй холбоотой